3 асуулт байна. 4 инх хэрэгшүүний асуулт дээр цуг гарсан. Тэр асуултыг асуух гэсэн. Тэгээ энэ манай хууль зүйн дотоод хэргийн яамнаас бичлэлтийн алдаа хийгээд буруу ойлгохдоор юм ороод ирсэн юм шиг байна. Тэгээд хилцүүлэг явцад зөв ойлгоод зөв тамил явчих гэж. Энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дотор нэг том зорилт засгийн газар яамаг анилгуудыг Улаанбаатар хотоос гаргаад богдуулын урагшаагаа арай том талбай дээр хотыг шилжүүлэх төсөл ярьж байгаа шиг байна лээ. Тэгээ энэ хүрээнд хэрэв Улаанбаатар хотод засгийн газрын зарим нэг байр сав суллагдаж байгаа бол ийм хөтөлбөр хэрэгжүүлэх боломж байна уу гэдгийг би асуух гэж байна. Германд тухайлбал хууль зүйн яамны харьанд иргэний нийгмийг дэмжих инкубатор гэдэг нэг тийм хөтөлбөр байна. Ардчлалын боловсролыг дэмжих, иргэдийг чадварчлах гэх мэтлэн иргэний нийгмийн одоо хүний эрхийн чиглэлээр суурь одоо чадварчлалтай холбоотой чиглэлээр ажиллаж байгаа төрийн бус байгууллагуудыг чадварчлахын тулд 4-5 жил одоо байраар хангаж үйл ажиллагааг дэмждэг инкубатор төв байгаад байгаа байхгүй юу? Иргэний нийгмийг дэмжих гэдэг. За Монгол улс бол иргэдэн илүү хүчрэхийг боловсролтой чадвартай байвал илүү хүчрэхийг чадвартай л улс орон болж хөгжиж штэ. Тийм учраас бизнесийг дэмждэгтэй адилхан иргэний нийгмийг дэмждэг инкубатор төвийг байгуулах боломж байна уу? Энэ чиглэлээр явж ажиллаач гэж хүсэлт байгаа. Мөн Улаанбаатар хотод энэ тийм хуучин социализмын үйлдвэрийн барилга байгууллагууд байгаад идэг, ашиглагддаггүй тийм байр сууд байдаг. А энэ хүрээнд бас урлаг соёлыг дэмжих инкубатор төв ажиллах боломж байна уу? Бээжингийн урлагийн тэм төвийг бид бүгдээрээ л очиж үзчихсэн. Пост коммунист улс орнууд төр яг энэ чиглэлийн контемпорари буюу орчин үеийн урлагийг дэмждэг юм төв зөндөл байгаад идэг. Залуучууд өөрийгөө хөгжүүлэх, сая олимпиорч гэсэн бид бол хүний хөгжлөөр хэр зэрэг төвшөнд байгаагаа хангалттай харлаа шүү дээ. Тийм учраас яг иргэн рүүгээ чиглэсэн, хүний хөгжлийг дэмжсэн ийм төвийг community center хүртэл байгуулах хэрэгцээ Монгол улсад байна. За, гуурд нь яг энтэй адилхан бас нэг юм. 2012-14 онд бид нэ сэргэжүүлэх гэж оролцсон аргачлалтай чатаагүй. Энэ эрүүлжүүлэх гээд зөрчлөө хуулиар, эрүүгийн хуулиар хүн шийдэгдгүй мөртлөө хүнийг одоо хордог, эрхчлөөг нь хязгаарладаг нэм систем байгаад байгаа байхгүй юу? Энийг шийдэх гэж оролцсон чинь Монголд яваагүй. Яваагүй болсон шалтгаан юу гэсэн чинь сая 700 мянга орчим хүн ам төвлөрсөн Улаанбаатар хотод хонуулах байр байхгүй. Гэр оронгүй нэм өвч янз бүрийн одоо хамааралт автсан. Тэгээд ийм хүмүүсээ нийгмийнхэн асуудлыг шийддэг хонуулах байр гэдэг. Ийм том саяас дэш хүн амтай хот чинь дор айж 2-3 хонуулах байр тавьж байгаа шүү дээ. Дэлхийн нийтээрээ. Гэтэл манад хонуулах байрхгүй, тараншандаа найддаг, эсвэл хамаатан саданд нь найдах гэж үлдээдэг, эсвэл гудамжинд хөлдөж өгөх гэж хайдаг. За бүр одоо зэрлэг байгийн арга барил нь эрүүлж өгөх байранд аваачаад цагдаагийн хяналтандор шорон шиг аваач хийчихдэг. Тэндээ хин нэгэн гинтэрэгтэн зодуулж өхүүл тэр хүний хохиолдог, цагдаагийн албаа агчтайхаа хүчрхийл давтуул хүний эрхийн зөрчил болдог. Тэгэхээр энэ асуудлуудыг шийдэх боломж байна. Энэ чинь дандаа хүний хөгжлийн асуудлууд байгаа аахгүй юу? За дараагийнх нь нэг асуудал минут гүзэг авчи. За нэг минут. Түрүү сайн зэрэг гишүүний асуултанд гарсан газрын реформтой холбоотой. Монгол улс яг үндсэндээ энэ эзэмших, ашиглах, өмчлөх энэ эрхийн ялгамжуудыг ерөөсө тодорхой хөгжүүлээгүй. Монгол улсын газар өмчлөхтэй холбоотой харилцаа 07 гадар хүн амынх нь нэг 40% хүрэхгүй хэсэг дээр очиж гаццсан. За энэ гацсан байдлаасаа болоод өнгөрсөн хавар яасан бэ гэхээр эзэмших хэрэгтэй хөрөнгө оруулалтыг дэмжихтэй холбоотой асуудлыг өмчлөх хэрэгтэй нь холж утгаад бүр хөрөнгө оруулагчдаа үргэх хэмжээнд нь үгүйцсэн. За одоо газрын реформ хийгээд Монгол улсын иргэн бизнесийнхаа хувьд, аж ахуй эрхлэлтийн хувьд, хувийнхаа амьдарч байгаа хувьд газраа өмчлөдөг энэ асуудлыг 07-аас нь томруулаад цаашаа явахгүй бол Монгол улсын иргэдийн өмч яг түрүү сайн зөргөө хэлсэн шиг үл хөдлөх хөрөнгүүд дандаа агаар дэр үсчлээ. Газартайгаа ерөөс холбогдохгүй байна. Энэ чиглэлийн реформыг хиймээр байна. Улаанбаатар. За хариулт өгье. Ерөнхий сайд хариулъя. За баярлалаа. За иргэний
Ялангуяа орон нутгийн хөгжих төвүүдийг энэ 20 минутын хот гэдэг энэ концепт донд оруулад ер нь бол хөтөлбөр дээр оруулж ирсэн байгаа шүү, тийм ээ. А Эрдэнэбүрэн сайдын нэг дэлгэрэнгүй хариулцж болох бах. Энэ бол маш чухал зүйл. За хоёрдугаарт хууль зүйн сайдаар ажиллаж байгаа хүн засгийн газрыг одоо хотоос гарахыг дэмжиж байгаад бол маш их баяртай байна. Ягаадгүй л өмнө дандаа л нэг төр захиргааны байгууллагуудын төв байгууллагууд энэ одоо их баг тойроо дундаа л байх ёстой гэдэг үндсэн хуулийн заалттай гэж үзээд энээсээ болоод бид нар ер нь төвлөрсөөр байгаад ингээд энчэнэ хашигдсан ийм агуулгатай. Тийм учраас манайх шиг ингээд улсын хурал, засгийн газар, за ерөнхийлөгчтэйгөө тэгээд ингээд хамт нэг байшин дотор референтүүд нь холилдоод суудсан. Тэг өдрийн хоолн дээр бүгд таардаг. За ингээд гүйтдэг засаглал парламентийнх нь хэвлэл мэдээллийнх нь албаны дарга нар нэг хуушрын гандан дараад байж байгаа гэдэг нэр ийм улс гэж бол байхгүй. Тийм учраас бид нэр эрх мэдлийн хяналт тэнцлийнхаа дагуу салах ёстой. За энэ агуулгаараа парламент томорсон. Энэ агуулгаараа одоо засгийн газрын ордныг одоо хэдүүлэн хамтдаа зориг гаргаж нүүлэх хэрэгтэй. Утаанаасаа зүхтаад явлаам авлаа гэдэг гэдэг улс төр хийгээд хэрэггүй. Тэгхгүй л ингээд байгаад л байна. Тэгэхээр хэдүүлээ одоо ингээд нэг юм хийгүүл яг хийсэн шиг хийгээд тэг хийхгүй л тэгээ яриад яг болохгүй бол тэгээд нэг хийх гэж байгаа юм шиг хийх гэж байгаа юм шиг үгүйч юм шиг ингээд байх юмнаас болоод л ингээд маш их цаг алддаг. Тийм учраас санал нэг байна. Тэгээд би ийм байруу чөлөөлөгдөж байгаа бол ийм иргэний дэмжих төвүүдийг байгуулад ингээд явах боломжтой. За дээрэс нь хүний хөгжлийн төвийн чиглэлээр бид нар хувийн хвшлиг дэмжинэ гэж ярьж байгаа. Та бүхэн ажиглаж байгаа бол энэ тодтол дээр бас орж ирж байгаа. Энэ за мод тарих иргэдийн амрал чөлөөт цагаа өнгөрүүлэх музей, театр, номын сан, соёлын үйлчлэгээ, за фитнес клуб, спорт цогцолбрууд гээд за цуслан хүүхдийн парк гээд энэ бүх зүйл дээр хэрвээ одоо ингээд дэмжлэг үзүүлээд хувийн хвшил барьчвал татвараас нь одоо 1% хүртэл чөлөөлийн орлогын албан татвараас гээд энэ үл хэлэх тийм том хэмжээний сэтэлжүүлэлт одоо болж байгаа. Ялангуяа том компаниудын хувьд заавал төр аваад бид нар хийсэн гээд ах шаардлахгүй. Автра өөрөө ав. А тэгээд төрийн хийх ёстой зүйлийг хувийн хвшил хийх нь зүйтэй юм а гэдэг энэ агуулга руу хөтөлөө эрхцэн хувьд нь дэмжиж өгчвөл бидний одоо яриад байгаа бүх зүйлийг төр хийх гэж шаардлагагүй хувийн хвшил харин хийх тэр боломжийг нь эрхцэн хувьд нэгэд өгчөө гэдэг энэ заалт орж байгаа. Тэгээд энэ бол бас энэ 4 жил дотор бол зөвхөн төр ийм үйлчлэгийг бариад авах биш. Яг энэ одоо community development center гэж яриад байгаа яг энэ иргэдийн хангасан энэ зүйлүүд дээр бол хувийн хвшил нэлээд тийм том хэмжээнд оролцох ийм боломж эрхцэн хувьд бол нэгдэж байгаа гэдгийг бас хэлье. За нэмж Эрдэнэбүрэн сайд. За Тэмүүчингийн асуулт нь товчгоо нэмье. Энэ 20 минут хот 20 минутын хот төлөвлөлтийн хүрээнд иргэдэд илүү амар тайван байлгах маш богино хугацаанд бусад бүх үйлчлэгнүүдийг авч явах энэ одоо төлөвлөлт яригдж байгаа. За мэдээж таны ярьж байгаа энэ төвүүд за энэ урлагийн төвүүдийг ажиглахад бол төвүүд өтер бол ялангуяа нэг хүн ногт дотоодын нэг төтгөн дорж 100,000-аас дээш болцсон ийм орнуудад их идэвхтэй хөгжсөн байгаа ингэж харагддаг. Тийм учраас бид нар энэ төлөвлөлтөөс гадна орлогоо нэмэгдүүлэх тал дээр бүгд хамтраад бодиттой болгож чадах юм бол гэрүүл хөдөлмөр нэгэн хамгааллын сайд нэмж хариулах уу? Хүний хөгжлийн төвүүд энийг бас хуучин хөдөлмөр нэгэн хамгааллын яам дээр эн чинь төлөвлөгдөд явж исэн community center. Тий, сая хөдөлмөр нэгэн хамгааллын яамыг одоо гэр бүл хөдөлмөр нэгэн хамгааллын яам гэж одоо эмхлэн зохион байгуулсан. Тэгэхээр ерөнхийдөө бид нэр өмнө бол дандаа залуучуудын төв, ахмадын төв, хүүхдийн төв гэдэг ингээд нэг дандаа салангат их явж исэн юм байт. Тийм учраас цаашдаа бол одоо энэ бусад улсуудад байдаг community center бол яг манайхаар бол гэр бүлийн хөгжлийн төвийн ийм төвүүд манад бас их сайн жишгүүд байга штэ.
Тэмүүжин сайдаа тий, тэмүүжин гүшүүнэ. Тэмүүжин энийг чааштай ер нь гэр бүл хөгжлийн төв бодгож бид нар үсчлэх аймаг сумнууд дээр дүүргүүд дээр хүрэх бас нэг ийм концепцууд бас хэрэгдэж байгаа. Алтан гэрэл сайд нэмж хариулах юм уу тий? За газрын хуулийн асуудлаар хууль зүйн дотоод хэргийн сайд алтан гэрэл сайд нэмж хариулъя. За газрын реформыг бол дэмжиж байгаа. Тэгээ хуучин барилга хот байгуулалтын яаман дээр газрын багц хууль орж ирсэн байж байгаа сая буцаагдсан. Одоо бол газрын харилцааг геодез зураг зүй агентлаг ерөнхий сайдын дээр ирсэнтэй холбогдуулаад энд тэр хуулийн төслүүд маань байгаа. Тэгээд ер нь олон талын байр суурь орж ирдэг нэлээд нухацтай хандах ийм хууль учраас ерөнхий сайд дээрж байх нь зүг баг. За тэгээд бид бол энэ реформыг хийхгүйгээр дахиад цаашаагаа энэ хувийн эрх зүйн хөгжлийн талаар ярихад хүнд гэдгийг ойлгож байгаа учраас энэ реформыг хийхин төлөө явнаа. За ган зүргийн ловсон жамц гишүүн асуулт асууя. Сайн бацхан уу? Зя засгийн газрын хэрэг засгийн